герман ч хожигдчихлоо. Сайхан ч баг байна. Сайн ч барьлаа да. Сэлгээ довтлогоо юу нч аварлаа да. За миний төв. Испани кусар. Аварга юунд ожигчих уу? Хисгээсээ мултарчих үү дээ. Барахгүй байгаа юм чинь яах вэ дээ? Испанта тохирцсон. Гайгүй тий. Аварга ч юм уу нүнчтэй байна да. Японо. Чамаг Испан өршөөхгүй гэж байна лээ. Аа, Луис Энрике гэдэг чинь үү? Германаас илүү юм нэг хэн ч үгүй. Санс наал хийчихээрээ. Дэлхийн дөрөн удаагийн аваргуудыг хожно гинэ. Яасан задарсан зөвлөгнүүд үү? Аваргынхаа өөрөө мэдж байгаа үстэй. Хөрсүүдий чинь хусчлаа шүү дээ. Та ирэхэн битнийг олон жил баярлуулна гэж боддог юм шүү. Гүтэр хоёрыг алдчихдгэн ч юу вэ? Харуу тэр дахиад ард олчлаа шүү. Дандаа эднэр хожиж байх ёстой юм уу? Тэгвэл Катарт ирэх хэрэггүй байсан юм. За Японо, Германыг хожиж болсон, Испаныг хожиж байгаа болохгүй гэж. Зоригтой дайрнаа хөө. Зоригтой дайрна шүү. Яагаад заавал манай ТВ-ийн багуудыг бөөм бөөнөр нь дээрлэгэж, очиж очиж энэ мөх хурц шиг харху олны өмнө дахин дахин барьж хожиж байгаа юм. Би наадмыг ч үзэхгүй. Чи Испаныг хожлоо. Шүүгийн аймд үлдл. Араб, Африкийн багуудаас түүхийг бүтээл. Португал тажигдсан байхад муу байна гэж чамаа хин ч хэлэхгүй байсан. Роналдо хэрвээ наадамдаа үлдсэн бол арт түмэнч тэр, ихэстэй эдсч тэр таашаах байсан. Инфантино ха. Одоо би тэгээд өөртөө гол хийгээд ах юм уу? Та хилдэг байсан шин. Би өөртөө гол хийж чадахгүй. За яах. Одоо ингэх цаг чинь болч. Франц та яах их чинь харна. Аа, ийм юм болсон биби. Муу сан Францчууд бертэж дуусаагүй юм байна л да. Оргоод бэлтгэлдээ гарцгаачч. Харж гэнүү. Энэ яа харахгүй мөн гуйлгач Эмбапэгийн хийж байгаа ажил. Тэрнээсөр энэ чулууг байрнаас нь хөдөлгөх адгуусч байхгүй. Арай чи юм болно гэж бодсонгүй. Эс, Перлужи Колин агаа минь. Би нутагтаа алтан дагнаг очоод хүний нүрийг яаж харах юмт? Тайван баймс юм ээ. Чи очоод алтан дагна өөрөө ирнэ. Би төрүүлж ирлээ гэлч. Яаг нэ? Надтай арсалдна гинэ. Үй болгонд нь 20 минут сунгаа ичээл да. Хой Модрич. Нааш өрөө гэрч. Квинчин нямагаа юу да? Та амархан сайн явж байна уу? Илэнцгий чинь нямагаа. Чи мөг үлэг энүүгээр юу шиншилж яваа юм? Авч үзэгөө алтан дагна авахгүй жил явна. Та нар ч харин тав төрүүлчээд намгүй гарууд уу? Танаахан ч мөр манаахыг муултлах нь уу? Тат. Танаа тэр мөх хөгшин перишич чинь Японыг муултлж явахыг бодоход ирийн шир зааж шүү яваа ухаан та юм биз дээ. Гайгүй чивтэнд. Та нарыг наймд үлдхийг мэдсэн болов уу? Эмэрш Модрич минь. Амин төрдөг алуурчин би биш. Харин дэлхийн аврагт тав төрүүлчээд ингэж явна гэдэг л шившиг байна. Та нар зүгээр бушуухан нутаг уцаж үз. Игчи таны хайрладаг тоглогч чинь аль нь юм бэ? Их чих нь үү? Их чинь бүгдийг хайрлаж явд тийм.
эднийг чинь харилж ямар уус шүү. 7 хоногт 700 мянгаыг авдгийн шүү дээ. 700 мянган доллар гэ бодтоо. Гимтэж биртэж рөөсөө болохгүй хүмүүс. Хөлбөм өгчтөө гэж. Ястал мөнгө олох бүхий л боломж энэ хүмүүс чинь шингээстэй байдгийн шүү дээ. Тэгээд чи гчин хүүгээ хөлбөм өгчин болоосаа гэж бодож явдгийн зүбиц.